Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Бяцхан шав нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. Бид өнгөрсөн 7 хоногт үзэж өнгөрсөн галаглан бичсэн өгүүлбэр бичил эхийг үндэсний бичигт зөв бичих хичээлийн 2 дугаар хэсгийг өнөөдөр үзэхнэ. Ингээд хичээлдээ орцгоё. Өнгөрсөн хичээлээр өгсөн гэрийн даалгаварт Чингис хааны хур бороо оруулсан Судраас гэх эхийг сургуучгийн 51 дугаар талаас галаглан бичээрэй гэсэн даалгавар өгсөн байгаа. За үнийг тохируулцгаая. Мөнх хөх тэнгэр эцэгт хүж зулаар тахилаа би. Хүндлэх тэнгэрийн үнээр нь хурдан даруй урамч тугай. Хүссэн энэ улсын минь хүн амтан жаргат тугай. Хөөрхий энэ улсад минь хур бороо ор тугай. Хаан мөнх эцэгт хамаг тахилаар тахина. Хамаг миний энэ улсын эзэн бүгдээр зоогл тугай. Хайрт би үнэхээр хамаг олныг эзлэх. Хаан заяатай болоос хангах бороо орж хамаг бүгдийг жаргаа тугай. Монголын зан заншил зан үйлийн товчооноос. За гэсэн ийм хэсэглэж авсан их байсан. За үнийг бид монгол үчгээс галаглах хэрэгтэй байгаа. Сайхан тааруулаад алдаагаан засаад аваарай. За мөн өнгөрсөн хичээл дээр ярьсанчлан юу хэрэгтэй вэ буюу галаглаж бичихэд ямар шаардлага, ямар зүйлийг анхаарах вэ гэдэг зүйлийг ахаад эргээд нэг саны монгол үчгийн бүх үсгийг мэддэг байх хэрэгтэй. Мөн үгийн эхэнд, үгийн дунд, үгийн адагт орох хэлбэрүүдийг ялгаж чаддаг байх хэрэгтэй юм шүү хүүхдүүдээ. За өнөөдрийн хичээлээр бид гэрийн даалгаварт хийсэн шигээ сурах үчгийн 57 дугаар тал дээр байгаа бэлэг дэмбэрлийн үгсийг галаглая. За бүгдээрээ дагаад бичээе. Аав, ээж, ачил, ард олноо, хайрал, ахас ихсээ, хүндэл. Аав, ээжийн ачил, ард олноо, хайрал, ахас ихсээ, хүндэл. За дараагийн үг. Эх орноо дээдлэж яв, эцэг эхээ хайрлаж яв. Эх орноо дээдлэж яв, эцэг эхээ хайрлаж яв. За дараагийн үг рүү орлоо. Чулуутай газар гэрээ барь. Чонтой газар малаан өсөг. Чулуутай газар гэрээ барь. Чонтой газар малаа өсөг гэжээ. За хамгийн сүүлчийн үг. Сайн явж санаагаараа жарга. За ахаа бүрийнхнээс нь багш нь уншия. Энэ хооронд та хүүхдүүд бүхэн маань үгсийг сайн хараад галаглаж байгаарай. Аав ээжийн ачил, ард олноо хайрал, ахас ихсээ хүндэл. Эх орноо дээдлэж яв, эцэг эхээ хайрлаж яв. Чулуутай газар гэрээн барь, чонтой газар малаан өсөг. Сайн явж санаагаараа жарга гэжээ. За энэ хүү эхийг маань бид ингэж галагласан байвал сая зөв галагласан байх нэ. За одоо бүгдээрээ эхнээс нь тулгая. Або, эжи, бэн, ачи, ла. Арад олон ян хайра ла. Ахас ихэсээ хүндүүлээ. Эхэ орон ян тэгээд дүүлээжүү ябо. Эчигэ эхэбэн хайралаажуу ябо. Чилагуутай газар гэрян бари. Чинуутай газар малян өсгөө. Сайн ябожуу санаага барян жарга. За галаглаж бичихэд монгол үчигээс галаг руу бичих, галагаас монгол үчигт бичихэд дундаа зураас татаж бичсэн байгаа үгсийг бас анхаарах хэрэгтэй. Энэ маань уншихдаа
нэг үг болгож унших буюу тухайн үгийнхээ цацлага орхиц буюу эсвэл ямар нэгэн нөхцөл дагавар байгаа гэдгийг нь маш сайн санаарай. За одоо харин галигаас үндэсний бичиг рүү хөрвүүлье. За үндэсний бичигт галигаас үндэсний бичиг төрүүлэх их маань мөн адилхан сурах бичгийн 57 дугаар тал дээр байгаа. Багаас ихэд зор бага. За гаави тийм ээ. Дундаа зураастай байгаа учраас орхи цаг тусад нь өчнө гэсэн үг. Ахаад мөн дундаа зураас тавиад аача. Энэ үгийг сайн харах юм бол минуттай аача эчэ гэсэн дагаврыг ганцхан тэтмээр өчөж байгаа. Энэ нь үгийн тэргүүн бус балархаа үед ыг ялгадгүй дүрмтэй хамаарж байгаа. Мэдээж авраг гэдэг үгийг абургуу гэж үчээд абургуу гэж уншина. Тэгээс абургуу гэж үччихэд абуу гэж эсвэл уу гэж эм их шиг оруулж болохгүй. Үгийн тэргүүн үед байвал ямагт эр их шиг байвал эр их шиг, эм их шиг байвал эм их шиг байдагтай холбоотой байгаамаа. За мөн адилхан тэнд эхэдүү зорий гэдэг адилхаарагдж байна. За дараагийн намаас өндөрт ах. Нам буюу дэвсгэр эм үсгийг бас сайн харж байх хэрэгтэй. Мөн адилхан өндөр гэдэг үгэнд орж байгаа энэ үсэг мөн тэнд дэвсгэрлэж орж байна. Дэвсгэрлэж орж байна гэдэг маань тухайн үсэг маань үгийн дунд болоод адагт ардаа ямар нэгэн байдлаар их шиггүйгээр орохыг бол үгийн дэвсгэр буюу битүү үе гэж хэлдэг. За ах гэдэг үгийн хамгийн төгсгөлийн хий үеийг бас сайтар анхаараарай. За хүмүүндэгэ итэгэ гэж үтсэн байна. За үүнийг үчихэд юуг анхаарах вэ гэвэл ном төсөг буюу хүү тийм ээ. Хүмүүн гэдэг үгийн шилбийг маш ихээр хайж үчдэг. Энэ нь хурдан бичих хайхрамжгүй хандах зэрэгс иймэрхүү алдаа гарснараа хүмүүн гэдэг үг маань хомоон, гомоон гэх мэтээр өөр байдлаар уншигдах цаашлаад уншигдахгүй хүртэл зүй тогтолд орж байгаамаа. Дараа нь жигасуу усын дагаан жарга. За жарга гэдэг үгний эр үсэг бол жишээнд дэвсгэрлэж явах жишээтэй. Тэр дундаа үе битүүлж орж байгаа учраас дэвсгэрлэж байна гин. Өөдрөг үзэлтэй бай. Үзэл гэдгийн жаа үсгийг чаа үсэгтэй андуурвал үцэлтэй гэж буруу унших магадлал бас байгаа учраас түүнийг бас сайтар анхаараарай. Өдөр бүр давт. Мөн адилхан ном төсгөнд дараагийн үсгийг оруулж бичих учраас дэвсгэр бэд дараагийн орж байгаа та үеийг шууд дэвсгэр бэгээс залгаж ороо дотор нь оруулж бичсэн байгааг анхааралтай ажиглаарай. За зорилга бан бодоо. За зоригтой хий. За энд бол юуг анхаарах хэрэгтэй вэ гэвэл энд байгаа бүх үгэн дээр и үсгээр тэмдэглэсэн байвал бид шилб үгийн адагт ном гэж ойлгоно. Буюу и үсэг гэж ойлгоно. Үгийн ихэнд бол титэм шилб гэж ойлгоно. Харин хагас игээр тэмдэглэсэн байвал ия үсэг буюу өөр үсэг байна, гівлж үсэг байна гэж харах нэ. Гэсэн энэ дээр нэг хэдэн зураг тавьсан байна. Энэ бол хоорондоо ямар нэгэн учир зүйн уялдаагүй гэвч хөгжөөнтэй агшин гэсний учир нь монгол бичиг өөрөө уйтгартай хичээл биш. Бас хөгжилтэй сайхан байдлаар үгсийг чэйжилж болдог байна. За хамгийн ихний зураг бол хурга. Эрэ хураага гэж бичнэ. Дараа нь бол эрэхи хуруугоо гэж бичнэ. Дараа нь хаша буюу хашия хорууга гэж бичнэ. Дараагийн үг бол хасууга буюу хасууга харбууга гэж бичнэ. За энэ үгсийг бүгдээ дэлгэсэнд анхаарлаа хандаад нэг уншаад үзье. Эрэ хураага, эрэхи хуруугу, хашия хорууга, хасууга харбууга. За одоо хурдан уншлаа. За бүгд хамтдаа хурдан уншия. Эрэ хураага, эрэхи хуруугу, хашиага хоруугу, хасууга харбуугу. Ахаа явлаа. Эрэ хураага, эрэхи хуруугу, хашиага хоруугу, хасууга харбуугу. Гэх мэтээр энэ бол түргэн хэллэгний зарчмаар сонсогдож байгаа боловч маш хөгжилтэй цаана энэ үгээ бид нар эр гэдэг үгийг эрэ, хуруу гэдгийг хуруугу, эрхий гэдгийг эрэхий гэдгийг аль хэдийнэ тогтоосон байх болно. За дараагийн алхам буюу сурах бичгийн 50 дугаар тал дээр байгаа эхийг бүгдээрээ уншия. За энд бол нүүдэлчин Монголын үр сад үлээ гэсэн эхний хэсэг харагдаж байна. Сурах бичиг дээр бол сурах бичгийн доод үед байгаа
За. Сайн анхаартай харж байгаад зэрэг уншлаа. Шин нутагт буухад юм бүхэн шин хөх тогроонууд хэсэг цагаан манан хэдэн хонин чулуу бөөр алаг толгод өвс ногоо юм бүхэн шин гэсэн эхийн хэсгийн маань үргэлжлэл байна. За үргэлжлэлийг харин одоо бүгдээрээ Монгол өчигт болгоно. Монгол өчигт болгохдоо яг багш нь уйлж хэлэх учраас хүүхдүүдээ яг үеийг дагуулan бичиж явах юм шүү. За тийм учраас үзэг балаа зэхээд суудлаан засаад нуруугаа зэхлээд та дэвтэр дээр бичгээд бэлдээ. За багш нь эхэллээ. Нэ гү дэл чин ү. За зураас таад үу байгаа. Гэхдээ монгол өчигтээр зураас татахгүй тийм ээ. Хэ ү. Хэ ү. Хэд. Лос алас дэвсгэр эсвсгийг санаарай. Алас ун. Алсын бар бара. Ха ра гол да ма та га и харуул домтгай. Тэнгэр гэдэг үгийг тэнгэрий хөө бэ гэ лэн хөвөлөн гү ию хүү гүйх хөө хэ зэр гэл гэ зэрэглээ дум та ача энд бол думдаача буюу дундаас гэсэн ачааг түрүү бүгдээрээ эргэж ярьсан байгаа түүнийг эргэж санаарай. Нэ гү дэл чин нүүдэлчин и со и нүүдэлчин айсүй бар и бараг олжо харагад буюу хараад жи ээждэгэн ээждээ хэлэн буюу цацлагаа харагдаж байна тийм ээ. Тоснд өчөж байгаа. Эжи бидэ хояр ээж бид хоёр домбо тай домтой цай та баг тай таваг тай буюу тавагтай рум мөн адилхан цаслагыг харагдаж байна. Аруул ба риг сагар барьсаар ба риг сагар барьсаар нэгүдэл нүүдэл то сун За энд бол наа үе харагдаж байгаа учраас энийг дэвсгэрлэх тухай бодох хэрэггүй. Я аян хола до тийм ээ. Аяны холд ангаж гэхэд эхийн эхлэг үсэг орсон маань. Эхийн эхлэг үсэг буюу номт үсгэнд дараагийн үе буюу гаг оруулж үчих хэрэгтэй байгаа. Тэрийг маш сайн анхаарч бичээрэй. Ябуг буюу ява хүмүүний хүнийг баярлуулах мөн энэ хариалханд ялгалаар гэж байна. Сайхан сайхныг газар дэлхийг шүтэн амидорагчи
амьдрагч бүхэн бие биесээ хамаат оршиж наиран найрамдалтай гэдэг үгийн үнс явж байгаа тийм ээ. Тусалалцах ийн туслалцахын учрыг зөвхөн буюу зөвхөн тэнд б үсэг дэвсгэрэлж байгааг маш анхааралтай бодож бичээрэй. Нүүдэлчин удамтай буюу удамтай бидэл багадаган буюу багада үзэж амталдаг хоцорсон зурагчтай байвал дэлгэц рүүгээ анхаарлаа хандуулаад дэлгэцээсээ гүйцээгээд бичээд аваарай. За, одоо бичснээ бүгдээрээ тулгая. Тийм ээ. Нүүдэлчний хүүхэд алсын бараа харуулдамтгай. Тэнгэр хөвөлөнгүй хөх зэрэглэлийн дундаас нүүдэлчин айсвы барааг олж хараад ээждээ хэлнэ. Ээж бид хоёр домтой цай тавхтай өрөм ааруул барьсаар нүүдэл тосно. Аяны холд ангаж яваа хүнийг баярлуулахын сайхныг газар дэлхийгээ шүтэн амьдрагч бүхэн бие биесээ хамаат оршиж найран туслалцахын учрыг зөвхөн нүүдэлчин удамтай бидэл багадаан үзэж амталдаг гэж үтсэн байвал бид зөв бичсэн байх нэ. За, хичээлийн дараагийн алхам руу шилжиж. За, монгол бичгийг мөн сонирхолтой байдлаар үгийг маань тогтоож болдог гадаад хэл шиг. За, үүний нэг жишээ нь сонирхолтой байдлаар шүр гэдэг үгийг жишээ нь монгол бичигт ширүү гэж бичдэг байгаа. За, шүрэн толгой гэвэл ширүүн толуугай гэж бичнэ. Үүнийг дохио болгоод санахын тулд энэ хөгжилтэй зургийг хараад ширүүн толгой бид өмөлдөг хүүхдийн шүр гэдэг үгийг бичихээр гарах юм бол шүр гэдэг чинь ширүүн гэсэн үгтэй ойролцоо бичиж болно гэдгийг дохиожуулах байдлаар чийжлэх юм. Мөн адилхан бууз гэсэн үгийг бууза гэж бичдэг. Тэгвэл бууза гэж ингэж автобуснаас шидэгдэж байгаа хөгөлтэй зургийг бид мөн адилхан дохио болгож авснараа бууз гэдэг үгийг хизээж мартахааргүйгээр дараа нь бууз гэдэг үг бичихтэй бол яаж бичих вүлээ гэхлээр нөгөө автобуснаас шидэгдэж байгаа арслангийн маань зураг харагдах нь шүү дээ, тийм ээ. За, мөн тор нэхэх гэж байна, тийм ээ. Тор гэсэн үгийг бол монгол бичигт тоор гэж урт тоотой буюу хоёр гидстэй бичиж байгаа бол энэтэй төстэй зураг нь жишээ нь бууд болгож агаад тоорыг нь дээрэмдэж байгаа. Хүний энэ зургийг санах юм бол бид нар дараа нь тор гэдэг үгийг зөв бичиж чаддаг болох нэ. За, ингээд гэрийн даалгаварт сурах бичгийн 57 дугаар талд байгаа дасгал 8 галгийг үндэсний бичгээр бичээд онцлсон уу төгсгөлтэй үгийг тогтоогоорой. Яагаад энэ уу төгсгөлтэй үгийг заавал тогтоож байгаа юм бэ гэвэл бидний дараагийн үзэх сэдэв маань үйл үгийн дагавар нөхцөлийн тухай үзэх учраас энэ үгсийг маш сайн тогтоосон байх хэрэгтэй шүү. Ингээд өнөөдрийн хичээл маань энэ түрээд өндөрлөж байна. Эрүүл байж их сураарай. Баяртай.